Бидэнтэй хамтран ажиллаж буй тээврийн цагдаагийн албаны албан хаагч нэгэн машиныг зогсоолоо. Тэрбээр жолоочдод нэвтрүүлгийн талаар тайлбарлан хэлээд сорилд тус болж тээшиндээ хүүхэд суулган улаачдын зүг явахыг хүслээ. Нэвтрүүлэг явж байгаа маа энэ. Одоо энэ хүүхдийг та нэг багаждаа суулгаад ингээд доош бодож байна. Удахгүй. Таны багажид энэ хүүхдийг суулгаад ингээд доош явж байгаа манай ингээд алба даргын зургийг авч. За. Энэ хүүхдийг болохгүй. Аа, тийм. Жолооч уриалгахан зөвшөөрч эхний улаачийг сориход бэлэн боллоо. Тэгээд аль болох тийшээ ингээд Эхний улаачин олж зогсоох ёстой машин Аква маркийн 95 91 улсын дугаартай хар саарал машин. Ингээд шууд л зураг авалтын багийнхны байрласан зүг рүү хөдөллөө. Оролцогч удаачид болно урилцан ирсэн байна. Тэгээд амжилт хүсье. Тэгэхээр та эхний байдлаар эхний 2 минутанд ямар машинд нуусан бэ? А юу байгаа вэ? Одоо жолооч нь ямар хүн байна вэ? Машины өнгө, марк ч гэдэг юм уу, тодорхой мэдээллүүдийг боломжоор өгвөл тун зүгээр. Хөл хөдөлгөөн ихтэй зам дээр олон машин зөрөлдөн өнгөрсөөр онгод тэнгэртэй далдын чадвартай хүн л дотор нь юу байгааг хоромхон зурт мэдэрч.